Сайн байна. Санаа юу академийн солонгослын хичээл тавтай морилно. За энэ хичээл дээр бид нэр гэдэг нөхцөлийг үзэхэд нэлээдэг үзээр багшаадаад За. Энэ нөхцөл маань харьяалахын тийм алгын нөхцөл гэж таад маань ойлгож байна. Тэгэхээр яг нь ямар ч хэлсэн нэр үгэнд залгагдах юм байна. Тийм алгын нөхцөлийг угаасаа дандаа нэр үгэнд залгагдах тийм үү? За монгол хэлний ин гэдэг нөхцөлүүдтэй ижлэх юм байна. За тэгэхээр яг нь хиний юуны гэдэг асуултанд хариулагдах юм байна. За дээр нь ямар нэгэн зүйлийг ямар нэгэн зүйлтэй хамаатуулж те тэрний энэний миний чиний аавын ээжийн юуны ч гэдэг те тийм зүйлсийг хэлэхдээ хоёр нэр үгийг хооронд нь холбож ийнэ гэсэн үг шүү дээ те миний ном миний цүнх гэдэг ч юм уу. Эсвэл юу лээ? Одоо багшийн хичээл гих мэт хоёр нэр үгийг хооронд нь холбож би бинд аль нэгэнд нь хамаатуулах ийм үгсийг хэлэхдээ одоо тийм агуулгыг хэлэхдээ энэ нөхцөлийг авах нь байна. Тэгэхээр тэрний энэний хинний юуны гэсэн үг ахна шүү дээ. За. За багш нь түрүү хэлсэн те нэр үгээр ий нөхцөлийг залгаад араас нь нэр үг авах нь байна. Хоёр нэр үгийг хооронд нь хамаатуулж холбох нь шүү дээ. За. Жишээ нь бид нар бол одоо ингэж хэлж чадна те. Энэ бол ном гэдгийг бид нар үтцсэн тийм үү? Игон нь чек имнида. Багшаа даа тэлэрэ. Игон нь чек имнида. Гэж бид нар энэ бол ном гэж хэлдэг. За тэгвэл одоо бид нар хамаатуулахын харьяалахын тийм алын нөхцөлийг үтцсэн учраас хамаатуулж байна. Энэ бол аавын ном гэж хэлцгээе бүгдээрээ. Аавын хиний номын гэдгийг нэмсэн байна те бид нар хиний номын аавын ном. Тийм учраас бид нар яах нь энд игон нь аппаэ чек имнида. Игон нь аппаэ чек имнида. Аппа гэдэг чинь аав тэгвэл аавын гэж хэлэхэд аппаэ гэж хэлэх нь шүү. Энийг энэ нөхцөлийг уншихтаа зүгээр жоохон ие гэдэг нэг тиймэрхүү дуудлага таамшхад болно. Аппаэ. Аппаэ. Тэгэхээр нэг ие үсрэх үү хэлэн шүү. За ие үсрэх үү. За хаад л игон нь аппаэ. Аппаэ чек имнида. За сайн байна. За одоо жишээ авч үзье. Тэгэхээр ойлгомжтой болно. За энэ дээр яг нь ээ гэдэг ганцхан нөхцөл байгаа учраас нэр үг байна уу? А биш эгшгэр төгссөн байна уу? Гэгүүлчээр төгссөн байна уу? А шсэг орсон байна уу? Усэг орсон байна уу? Бусад эгшэг орсон байна. Ямар ч хамаагүй. Зүгээр бүх нэр үгэнд адилхан орхон байна. За тэрний энэг гэжэл хаал бүгдээрээ ээ гэдэг нөхцөлөө авах нь шүү. За дагаж хэлье. Багшаа дагаад уншаарай. Blackpink-ийн мембер중에 누구를 좋아해요 гэж энэ. За Blackpink гэдэг нь одоо баг одоо хэлүүлэлтгүй ойлгож байгаа сте тий. Blackpink-ийн хамтлаг гэдэг ш, тэрний member гэдэг нь болохоор англины member гэдэг үгнээс гаралтай. А гişүүд гэсэн үг. Гişүү. Member중에 гişүүд дотор гэсэн үг. Хахгүй중에 гэдэг нь дараа бүгд тэрэ үзэн. Гэтэ энэг зүгээр багш нь гоё жишээ болгох авцгаа. Нүгүрэл. За нүгүрэл гэдэг бид нар мэдэн тий. Нүгү. Хин. За хинийг. Чуахэё. 누구를 블랙핑크의 멤버 중에 누구를 좋아해요. 자, 그래서 블랙핑크인 гişүүдээс хинэн дуртай вэ гэж. За, эндээс нэг зүйл харагдаж байна, тийм үү? 누구를 хинийг дуртай вэ гэж асуусан байна шүү дээ. Хинийг дуртай вэ? За, тэгвэл монгол хэлэнд хинд дуртай вэ гэдэг солонгос хэлэнд дуртай, хайртай гэдэг үг хэлэхдээ бид нар хинийг, тэрнийг, эннийг гэж ярьдаг байна шүү. Real гэдэг нөхцөлийг авдаг. За. Тэгэхээр блэкпинки general 좋아해요. Blackpink-ийн Jennie дуртай гэсэн мэн тий харта. Blackpink гэдэг ин гэдэг нь болохоор ие гэдэг энэ хэсгийг авсан маз энэ. Ихшгэр төгсөв, гэгэлжэр төгсөв хамаагүй хойлон адилхан ие-г авна. За. Амархан маас тий хүмүүд ээ. Blackpink-ийн Jennie дуртай. Маш амархан. Бүх үгэнд л адилхан ие. Зүгээр л одоо энэ тэрний нийл гэж явэл ие-г аваачаал залгах чинь. За, ахаад нэг жишээ ав. Энэ амархан хэлбэр учраас багш нь бас олон жишээ авахгүй. За. 이거는 누구의 가방이에요? 자, 요 гэж чинь누구의? 누구 гэдэг чинь хин тийм үү? 이거 гэдэг чинь энэ. Энэ хиний가방 гэдэг үгийг цээжсэн нь хайд маань. 가방 гэдэг чинь юу гэсэн үг лээ? За, сайн байна. Цүнх гэсэн үг тийм үү? За, тэгвэл энэ хиний цүнх вэ гэсэн үг ахна шүү дээ. 누구 гэд хиний гэдэг дээр хин гэдгийн араас ие гэд хиний болгоцсон байна тийм үү? Хиний цүнх вэ. Тэгэхээр юу гэх юм? Энэ миний цүнх гэдгийг одоо юу гэж хэлхийг харцгаая. Тэгэхээр бид нар миний цүнх гэж хэлэхдээ би гэдэг үгний араас нөхцөл авах нь шүү дээ. Би гэдэг чинь Монголд хувраад минийх болдог тийм үү? Хариулахын ядлаар хувраад минийх болдог, миний болдог. За тэгэхээр энэ миний цүнх гэвэл игон нь чо гэдэг чинь би. Тэгээд чо и миний гэдэг дээр чо э кабаа ио.
чо гэдгийг араас эг залгаал болоо амархан. Ийм хэлбэр байгаа. За. Энэ миний зүг гэдэг игон нь чоэ кабаангийэё. За багшаа даа. Тэгэхээр игон нь чоэ кабаангийэё. За энэ болохоро нэр үгийн одоо цагийн төгсөв нөхцөл орсон байна тийм үү? Гэвэлчэр кабаанг гэвэлчэр төгсөн учраас ээё гэж орсон байх шүү. За дараагийн жишээг одоо ганц жишээ аваад тэгээд дуусгая. За. Аммаэ кимчига маашиссоё. Аммаэ. За бидний нөхцөл хаана байна? Аль үгэн дээр байна? Энд дэн тээ. Ээж гэдэг үгний араас ээжийн гэсэн биш. Ээжийн юу гэж байна? Кимчи. Ээжийн кимчи амттай гэж маашидда гэдэг нь болохоор амттай гэсэн үг тийм үү? Маашиссоё. Нэр үгийн биш. Үйл үгийн одоо цагийн нөхцөл байна. Аммаэ кимчига маашиссоё. Кимчига гэдэг нь бол бас нэрлэхийн тайлбарын нөхцөл дандаа бид нар үтсэн бид нар одоо ийм их олон олон ерөнхийдөө ихэнх өгүүлбэрийг бид нар зохиож чадхаар болчлоо. Солонгос хэл чинь өгүүлбэр зүүн Монгол хэлтэй яг ижилхэн учраас бид нар сурахад олбор маш төхөн байхгүй. Монгол хэлтэй яг адилхан бүр зарим одоо товчлог үг гэсэн Монгол хэлтэй ерөнхийдөө адилхан байдаг. Зүүр өгүүд нь ч гэсэн адилхан байдаг. Тэгэхээр бид нар сурахад бол маш хялбар. За, эжийн кимчи амттай гэдэг аммаэ кимчига маашиссоё гэж хэлэх нь. За, тэгвэл дараа ганц жишээ авч одоо. За, энийг бүгдээр уншицгаая. Сонсэнгнимэ нүрэ шилёги чуваё. За, шилёг гэдэг нь болохоро чадвар гэсэн уур чадвар гэсэн үг, тэ? Тэжлэн байх хэвээр. За, чуваё гэдэг нь болохоро дуртай. Бас мөн сайн гэдгээр ортой, тэ? Сайн. За, нүрэ гэдэг нь дуу. Сонсэнгним гэдэг нь болохоро багш. Бид нар энэ үг одоо л маш сайн мэддэг болсон байх хэвээр. За, тэгээ бидний нөхцөл хаана явж гинэ аа? За, энд явж штэ, тэ? Яагаад гэвэл хиний дууны ур чадвар сайн, хиний багшийн гэсэн учраас энд орсон байна, тэ? За, багшийн дуулах чадвар сайн гэсэн байна. За, тэгвэл одоо энэ ээ гэд нөхцөлийг бүгдээр ойлгосноо. Ээ гэд одоо хиний юуны, тэ? Хоёр нэр үгийн хооронд орч аль нэр одоо уртлынх нь нэр үгийг хамаатуулах нь штэ, тэ? Хойтлыг нь уртлалт нь хамаатуулж хоёр нэр үгийн хооронд нь холбох нөхцөлийг ээ холбогтой энэ үг явах нь. За, миний ном гэх юм бол чоэ чек, аавих гэх юм бол апаэ, оммаэ, нүрэ, одоо юу гэдэг багшах гэсэн сан сан нэмэ. За, номны чеги. Ингээл дандаа бүх үгэнд ижилхэн ганцхан энэ нөхцөлийг авах учраас маш хялбар. За, өнөөдөр хичээлээ энэ үрөөд өндөрлөө. Одоо та хэд мань харан гол нь шинэ үгнүүдэд цай сайн цэжлэр. Шинэ үгээ цэжлэр бид нар одоо маш их дүрм үзсэн. Одоо дүрмүүдэд бид нар амлиулах болно. Одоо ер нь удахгүй маш удахгүй хитгэн дүрм үзээд тэгээ дандаа тасгал ажиллаад маш гоё гоё хичээлүүд орох учраас та хэд мэн дүрмээ үгийн сангаа аравжуулаад угаасаа гадаад хэлний нэг талд нь дүрм бол нөгөө талд нь заавал үгийн сан явж идэг. Зөвхөн дүрмээ мэдээд үгийн сан байхгүй бол та хэд мэн ерөөсөө хол явж чадахгүй. Тийм учраас үгээ маш сайн цэжлэрээ. Тэгээ гэрийн даалгавраа маш сайн хийгээрэй. За, дараагийн хичээл хүртэл баяртай хүмүүстээ дараагийн хичээлээр уулзцгаая.